Оддоор мануулсан тэнгэрийн уул, зэсээр гойсон Эрдэнтийн өнг, сүүгээ дэжилсэн түмний минь шүтэн, сүжирч залбирдаг Эрдэнтийн овоо. Эрдэнэт хотын 90 зууны бахархал Эрдэнэт 50 жил хандивын тоглолт Хангард зөксөл мөртө 2026 оны 4-р сарын 3-нд 18:21 цагт, 4-р сарын 4-нд 17:21 цагт тус тус тоглоно. Тоглолтод Сүнс, Нисванс, Уран бүдүүн, Овтлов, Дэлхий, Sky Zone, DI, Luminoгийн Чинзо, Дижиталын Чинзо, Монгол улсын гавьяа жүжигчин Уран Чимэг, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Цогт Дэлгэр, Март, Маш төгс, Болдом Мөнгөн цэцэг, Давай Даша, Энхэрдэн, Ядам, Баатар, Соронзон болд болон бусад уран бүтээлчид оролцсноо. Таны худалдан авсан тасалбар бүрийн орлого Эрдэнэ хотын 50 жилийн ой бүтээн байгуулалтанд зориулагдах болно. Лол гудас 99 10.8, 99 80 70, 99 11 14 утсаар лавлаарай. 90 зууны бахархал Эрдэнэт 50 жил.